буруу юм сурталчилдаг хүүхэд бай. Дулаа явбал 1000 лам. 1000 лам. Ингээд битээ 1000 үгүй багсан шүү. Тэгээ миний версион Иш чаавас. Уши. Оо заац. Хей ёо. Зоо. Битээ биш шүү. Би биш шүү. Эрхий хэрэгтэй бид юу их вэ гэхээр би яг тэгдүүлсэн мөлий шүү дээ. Ингээ би юу хийх вэ гэхээр өнөөдөр бид юу их вэ гэхлээр нь шүү дээ тий. Арийн мандаа хүслэн гурав. Шинэ жил хийнэ. Бид гурав уцаагүй 1 сар болсон байна. Гайхалтай. Бэлнүү манайхаа. Ширээ. За. Цараа. Би байхгүй. Камераа юулчих. Камер гоё харагдсан. Ан хартаа. Бага мо. Louis Vuitton. Юу $3000. Гүй байх. Do you have it? No. Дөрөв bottle wine. Do you have it? No. Cheese platter байгаа мó? No. Lasagna-ны мишит байгаа мó? No. Ни. Юу хайлмаг юм уу? Тэсээ бураар байж байгааг хайлмаг шиг өнгөрсөн. Яа. Гоё харагдав. Би энийг ингэж доошлол. Энэгээр нь доошлуулах юм уу? Соёлын шок. Хит ихтэй доошлуулаарэ. Нарта. Ваа. За ер нь бол өнөөдөр энэ аригийн влог биш хөөгийн влог байлаа. Нарда. Бислэг үрсэн. You have. Өөрөө бэлэг хийж юм. Нөгөө энэ хавчшуурга хийдэг. Яа. Ингээд 4-5 гарахаар нь гайхаад 3-ыг тавьсан чи сонио харагдсан гинэ. Баярч. Тийм ээ. Йоо энэ бүр ам руу хийж өгөх нэ. Йоо энэ 5 хүн дээр ингээд ёо помидор бити хийгээрээ. Ямар лазанья. Баярлалаа манда. Баярлалаа. Шидэж болохгүй хагарахаар байгаа хань шүү. Хасгасаар юм уу? Хасгасаар хаагаар. Би өнөөдөр ийм хорон гардаг юм. Яаж хорон? Энэ юм. Шууд ийм хорон гардаг юм уу? Бүх хорон. Юу лээ. Одоо яг хорон хэлбэртэй. Энэ зүү юм. Тэгдэг үү? Юу юм? Энерги наалт. Наач утас буцанда наач дэлгүүртээ орохоор дуграад тийм л шүү. Тийм үү? Аюутуу ийм л үгүй өгч. Үй юу вэ? Хөөе юм бэ? Цаавс дэрвэж хэрэгтэй. Энэ камера. Юу? Камерын нэрнасэ. Ёо ямар гоо. Би яг энэ гарч байгаа болов. Би гарах байгаа юм шүү. Жил мөлийн өмнө надад харчаа тэгээ яг айрах юм байна. Яах вэ? Энэ камер юм ягаан өнгөтэй байгаа. Энэ юм ягаан байна. Хөрли маск. Миний үсгийг хараа. Юу хараа. Оо яа бүр үгүй. Имла. Йоо. Сард нарыг. Оо бас дөрөв юм уу? Уйхаа. Би энэ уйхаагийн номнуудыг уншиж үзсэн гэж бодоодсэн шүү дээ. Ачаа. Зөвхөн заа. Наач нөгөө хитэн цаг үлээж явдаг юм. Нөгөө юм зузаан гээжиг үү. За мандаа би бас юм Дубай чоклад идэж үздэг байсан юм. Чиний хүсээдсэн цагаан хэвлээ. Йоо би энэ амар хайс. Авдгүй мэл ш. Нэг цагад болохоор. Тэ. Юу юм? Юу юм бэ? Юу юм бэ?
Зия. Өнөөдөр Би ийм гоё бэлгнүүдтэй боллоо. яг аваад тэгээд ингээд буцсан хийжээ байж исэн да. Тараа. Зия. Манай хоёрын vision board бэлэн боллоо. Зөв хүслээ ихнээс нь эхлээ тайлбарлая. Би ингээд Зия манда хараарай. ингээд ийм хөрхөн юм дулаахан мэдрэмжтэй байгаа зин зураг харж байна уу? За тийм байж. Арай гайг өмсдөх. Би ингээд 26 он маань. Тэгээ work but don't forget to live. Чи өглөө 5 цаг сэрээд ингээд явж байгаа юм чи бас forget to live болчих магадгүй. Тэгээд одоо би маш их энэ жил маш сайн таргалсан. Таргалах ажлаа маш сайн хийсэн учраас одоо турах ажлаа энэ жил маш сайн хийх болно. Тийм хөөрхөн юм гоё юм artistic journal юмэр байна. Би сая өг 9 сард эхэлсэн. Гэтэ цааны асуудал. Цааны асуудал. Энэ маань юу миний ширээн дээр awards ингээ хог шиг байж байгаа. Тийм ингээд ийм олон мөнгөтэй болно. $220 болно. Энэ маань Ийм юм л юм уу? энэ жил гоё яаж байгаа 20 сардаг явмаар байна. Миний мөрөөдөлд одоо 2 жил байсан. Энэ жил жинхнээсээ болох байхаа. Гоё тийм аялын компаниар яваад машин тэрэг барьж мэрээд зооход байхгүй. Гоё явна гэж төсөлж байгаа. Тэгээд money comes back to me multiplied, okay? Би сайн өрн тэр юугаараа Сайн өрн. угаасаа би өрөхгүй байна гэж угс байхгүй. Тийм учраас өрсөн мөнгөө буцааж multiply хийж болно. Тэгээд ингээд ийм гоё биетэй болно. За. Тэгээ ийм Dua Lipa-гийн би надад яг ирэх боломжтой байна. Би тийм хитрхи туранхай байж чадахгүй гэхдээ яг ийм гоё ийм тонed ийм биетэй бол байж чадна. Тэгээ биений пропорц нь яг минийхтэй ер нь ойролцоо байж болохоор санагдаад тахгүй гоё муу ийм жоохон ийм лакс шилмэл бин лаксан. Sorry Dua Lipa. Тэгээ soul юм. Soul руу хинтээ авах вэ гэхэлэр манд арай өртөө юм. Явсан. 1 2 3 энэ би. Тэгээд юм гоё офис дээр юм фашиниста байна. Ажлын күртгээ өмсөгүй. Ажлын гүрдэг өмсдөг болсон ч жоо fashion атаа. Neon orange fleece top. Энэ нөө би ингээд солонгост очиод laser smile ч юм уу хагалгаанд орно нүдээ тэглүүлэх юм уу? Тэгээд lucky things happen to me effortlessly all the time. Энэ жил надад ийм lucky things амирх болсон. Амирх тийм opportunities гарч ирсэн. Тэгээд би нэг хичээгээгүй байж байгаа. Тэр нэрийг бүгдийг нь өөртөө олж авч чадсан. Би чадсан юм уу? Universe чадсан юм уу? Заяа чадсан юм уу мэдэхгүй. Тэгээ ингээд тусдаа гарна гэж би бодож байгаа. За ингээд хөрхөн 2 төлхөртэй ингээд юм үстэй. Тэгээд ингээд битээр ийм homey ийм хөрхөн гэрт амьдрна. Хөрх. Тэгээд эрүүл хоолсон. Тэгээ гоё ингээд хөдөө явах юм. Тийм хөдөө байгальд их цагийг өнгөрөөнө. Тэгээ I'm a great public speaker. Одоо миний хийж байгаа ажил ер нь public speaking амирх шаардлагатай, хүмүүстэй харилцах шаардлага амирх байгаа учраас би энэ чадвараа илүү дэвшлүүлнэ гэж би бодож байна. Баяр хүргэе. Зия. За энэ ч эхлэе явъя. За энэ бол миний хүсэж байгаа сургууль байна. Колумбиагийн их сургууль. За энэ өгнүүд нь тэгэл ойлгомжтой шүү дээ. Колумбиагийн их сургуульд яг ийм ариул аммаар байна. Тэгээ орчих юм бол дандаа ийм дөнгөттэй. Тэгээ яг хөө тэгээд энэ хүүхэн болвол би гэж би байна. Яг уртл нь угаасаа байгаа болохоор хойдлын ам. Тэгээд бас л хойдлын аммаар байна. Өсө бүр том болгомоор байна. Тэгээ энэ сургууль явахын тулд scholarship авах хэрэгтэй. Тэр энэ миний сэтгэлийг эзэмдсэн нэг газар байгаа. New Maldives юм уу? No, in Key West. Key West гэдэг ишигээ явж үзчихээ дахиж явах юм. Тийм, явж байхдаа яг ийм замаар ингэж мянга явдаг. Тэмүүтэй яг 10 майл үлээ. 9 mile bridge лөө. Тийм хаа. Тэнгүүтээ яг энэ замаар явж байх замд бас бахан keys гэдэг ямар keys юу keys жилээ. Бахан тийм газруудтай тэднэр бүтэнгээр нь яваа road trip юм байна. Тэгээд энд танилцсан хүмүүстэй хамт иш ямаар байна. Зөөд. За тэгээд ишиг явахын тулд мэдээж онгоцон суух ёстой. Тэгээд энэ болохоор хүмүүс ер нь ихэвчлэн Utah-гийн canyon их явдаг. Би болохоор Arizona-гийн canyon руу ямаар байна. За.
За тэгээд би ингээд мөрөдлийнхээ ажлыг боёо. Ер нь бол нэлийн том газрууд ажилламаар энэ дэлхийн эрүүл мэндийн байгууллагад ажилламаар байна би. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагад би биостатистикаар ажилламаар байна. Эсвэл дата анализээр ажилламаар байна. Аль нэгээр нь ажиллана. За энэ бол сая Хьюгийн борд дээр гарсан. Сөүл рүү хоёр найзтайгаа би зургийг авч байгаа. За тэгээд энд бас л энд бол яг хуу 3 хүн байна. Энд бол бит 3-тай хамт явж байгаа бөөтөн дээр явж байгаа. Зургийг авч байгаа юм шиг байна. Бөөтний жолооч. Тийм бөөтний жолоочийн зургийг авч байгаа юм шиг байна. Найзуудтайгаа ингэж яг өнөөдөр оройн шиг ингэж ийм динер хост хиймээр байна. Банк хост хиймээр байна. Банкын ийм баймаар байна. За тэгээ энэ бүгдийг хийхэд бол trust process. Би одоо амар зовж байгаа. Би одоо маш их математик хийж байгаа. Процесс маш хэцүү байгаа. Процесс маш хэцүү байгаа. Тэгээ ганц нэг ийм зураг байна. Тэгээ яг энэ 26-нд надад ирээд би баярлал ирэхгүй бол зүгээрээ. Хосоо. Тэ. Зэлөө юу. Мөнгө бол мэдээж манифест би мөнгийг бол мэдээж манифест хийж байна. Нью-Йоркийн Christmas-ыг Rockefeller үзэх болно. За тэгээ Нью-Йорк маш аюултай place болохоор ийм үг байна. За бас л манай найзууд байна. Өөр юу байна? Тэгээ Нью-Йоркт ийм гоё байшин дотор амьдрмаар байна. Чадвал. Тэгтээ чаднаа би. Яг ийм харцтай юу харуулцтай ийм байранд түрээсч амьдрмаар өөр авч чадахгүй болохоор. За тэгээ ийм гоё ярьстай болмаар байна. Би угаасаа ер нь эрүүл хооллдог л та. Гэхдээ эрүүл хоолно. Бүр их эрүүл хоолно. Тэгээ энэ болохоор Джон Колумбиа ер нь яг энэ номын сангаараа их хартай. Номын сан байна. Нэг юм фэшниста байна. За тэгээд хүссэн ажилдаа орно. Beauty and Brains гэж байна. Хөөхөн бас ухаантай болохолно. Одоо гэсэн байгалаа. Энэ байна. Би эх хонд ганцхан зоригтой. Би энэ сургуулийг зүгээр төгсөх биш нэг төгссөн шиг төгсмөр байна. Би яг хөө энийг дахиад гоё болгоно. Би зүгээр яг үндэ зураг хэвлүүлж амжаагүй. Ганцхан зорилгоо тавьцсан. Тэгэл энийг хараад суугаад байна. Одоо тэгээд эх жил төгснө. Төгсөөсөө сайн сураад төгсөөсөө би. Тийм ээ. Манай хичээл амрах болов юм шиг байна уу? Тэгээд одоо хүний шүт үлээ да. 12 сар эхлээд 12 сарын эхний 7 хоногт би нэг шалгалт өгсөн. Тэгээд тэр шалгалтаа давчаад би шинэ хоббитой болсон. Пилатест явж эхэлсэн. Би тэгээд өглөөний 7 цагаа ингэж явж байгаа. Өөр сонь сайхан нэг байхгүй.
Гэхдээ би нэг сонир гэх юм бол би нэг хөөрхөн тоос орогч авсаахгүй юу? Шал угаадаг. Авсан ч гэж манай найз л авч гисэн. Тэгээд тэр болохоор тоосоос хоруулангаа ингээд шалаа угаадаг. Тэгээд би бүр үнэхээр баярлж байгаа даа. Бараг 2 цаг гарныг ингээд шалаа угаахад зорцуулдаг байсан чинь миний цаг хугацааг айгүй гоё хэмнээд өстой миний амьдрал бүр үнэхээр гоё хөнгөвчлөгдөж байгаа гоё хөнгөн болж байгаа миний амьдрал. Тэр тоос орогч шиг ингээд захиалаад авахыг хүсэх юм бол би захиалж өгч болно. Хэрвээ авахыг хүсэж байгаа хүн байх юм бол надтай холбогдоо тэгээд аваарай заяа. Тэгээд бас нэг юм хэлэхэд би одоо анагаах ухааны сургуульд шүдний их хэмжээр сурдаг. Тийм болохоор амны хөндийн эрүүл ахгүй буюу одоо шүдээ яаж арчлах талаар эмчийн зүгээс сайн зөвлөгөө өгөх хэмжээнд хүрсэн мэдлэгтэй болсон гэж өөрийгөө бодож байгаа. Тийм болохоор би та нарт нэг юм бас зөвлөмөр байна заяа. Шүдээ ингээд олон дахин угааж ийн гэдгээс илүү нэг удаа угаах тийм чанар нь амар чухал байдаг байхгүй юу? Шүд юу нь яагаад цоороод идэг вэ гэхээр эхлээд өнгөр үүсэж байгаа. Өнгөр үүсээ цаашаа ингээд тэрийг цэвэрлэхгүй ингээд байгаадах юм бол шүдний палн чинь мэдээж ингээд эрдэс гүйжээд цаашид шүд цоорох өвчин үүсэх тийм магадлалыг бол нэмэгдүүлээд ирдэг гэсэн үг. Тийм болохоор би та нарт нэг юм зөвлөмөр байгаа юм нь болохоор шүдээ сайн угаа гэж хэлмээр байна. Тэр тусмаа би water floss-ыг зөвлөмөр байгаа байхгүй юу? Тэр нь юу юм бэ гэхээр ингээд усаар ингээд шүдний ингээд завсруудыг цэвэрлээд угаана гэсэн үг. Нэг давуу талыг хэлж өгье заяа. Одоо ингээд хүмүүс завсрын утас хэрэглэдэг. За тэгэнгүүт үүдэн шүдэн дээр завсрын утас хэрэглээд ер нь бол тийм ингээд буйлын гэмтээ чинь буйл одоо шүдний дунд нэг юм гурвалжин зай үүсчдэг. Water floss хэрэглэх юм бол ингээд завсруудаа ингээд цэвэрлээд хоолны үлдэгдлүүдийг сайхан цэвэрлэж аваад нэг давуу тал нь water floss нь буйлын дээр хөнгөрийг цэвэрлэхээс гадна буйлын доорх хөнгөрийг бас цэвэрлэдэг. Одоо ингээд шүд болон буйлны ингээд завсар нэг юм хэвийн ховил гэж байдаг байхгүй юу? Тэр завсраар орж болвол тэр усны даралтыг ашиглаад шүдний өнгөрийг бол цэвэрлэдэг. Шүд цоорох өвчнөөс урьдчилан сэргийлэхийг хүсэх юм бол амны хөндийн эрүүл ахуйгаа бүрэн сахихыг хүсэх юм бол тийм water floss хэрэглээрэй гэж зөвлөж байна. Хэрвээ надтай холбогдоод тийм water floss авахыг хүсвэл би бас 3-7 хоногийн дотор ч юм ингээд захиалаад хөөрхөн авчираад би бас өөрөө хүргээд өгч болж байна. Бичлэгээ үргэлжлүүлж үзсгээгээрээ надтай хамт байдагт баярлалаа. Яаж гашсан? Орц болсон. Хүйн. Чи яагаад сэтгэж болохгүй? Тэнийг аваад ирлээ. Хэдийшний бүр. Яагаад ирэхгүй? Тэр Санта мөн үү биш үү? Санта